25 дугаар сонгуулийн сонгуул үзэж байгаа үзэгч та бүхэнд амралтын өдрийн мэндийг хүргэе. Та бүхэн амралтын өдрөө сайхан аяд тогтоо өнгөрүүлж байна уу? За ингээд танай хоны нэвтрүүлгийн нэгэн шинэхэн дугаарыг үзэж та бүхэндээ хүргэхээр зурглаач алтан хөө жолооч цатрал бид гараа ажиллаж байна. За ингээд өнөөдөр бид нэр олол ярилцж байгаад манай багийнхаа хоорондоо зөвлөлдөж байгаад одоо нэгэн маш гахалтай сонирхолтой айлыг бид онцлсан байна. За энэ хүн болвол өөрийнхөө гаргасан амжилтаар их орондоо төдийгүй дэлхийд одоо гайхагддаг ийм гайхалтай нэгэн бүсгүйнд одоо бид нэ ажиллах гэж байна. Одоо айлтай хонохор ирдсэн байна да. За тэгээд хэдүүлээ хамтдаа уртцгаая. Үнэхээр сонирхолтой байх аа гэж итгэж байна. За сайн байна уу? За сайхан хаварч байна уу? За араа. За сайхан хаварч. За хоёул коронавитой гэж ингэсгээр мэдлчихээ тий. За ажиллах өндөр үү та? Өө өндөр өндөр тий. За өнөөдөр тэгээд 20 дугаар суулгалын цаатаа нэвтрүүлгийн багийнхаа тантай нэг уцаар ярьсныхаа дагуу өнөөдөр танад томхоор ирлээ. Одоо болох уу? Одоо хүрээд ирсэн юм чинь тэгээд. Одоо холлог байна. Доноос сайн дээ орж байгаа сайхан дуртайгаа яриага өршөлдөө тэхүү. За. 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 За ингэж манай нэвтрүүлэг хэрэгжилж байна. Манай үзэгчид одоо манай хонох гээд ирсэн айлын маань эзнийг хараад таньж байгаа байх гэж бодож байна. Монгол улсын гавьяа тамирчин, уулын спортын олон улсын хэмжээний мастер, одоо дэлхийн нэр туулч Бадам гаравын Гангамаа гавьяатанд одоо өнөөдөр одоо хонохоор хүрэлцэн ирлээ. Хонох зөвшөөрсөнд их баярлалаа гавьяатаа. Тэр шиг хэсэж яах вэ? Тэг, ер нь гангава гавьяатанд одоо хоныгээд нэлээд дээрэс гойсон. Тэгээд 10 жил болж байгаа шүү. Тий, их олон хүмүүс давнаж гуйгаа тэгээд одоо бие л хонох юм одоо хольтай байж. За, ажил өндөр үү та? Ажил одоо өндөр дөө. Тэгтээ 1 сарын 25-наас хойш ерөнхийдөө гэрээрээ одоо нөгөө 20 цэрний асуудлаас болоод ингээд гэрээрэл ажиллаж байна да. Гэрээрэл ажиллаж байна. Тий, тэгээд хаяа нэг гарах юм. Уусса төр цэсгэс ч таарч болохгүй гэсэн учраас. Тэгээд бол ийш тийшээ гарч хамаагүй авирж болохгүй гэсэн. Аа тийм болохгүй буруу тэгэл нэлийн тарга твэрийг авч ийн хүчтэйхээ сайн болж ашиг байх шүү дээ. Одоо зур яавал яадаг дээрээ болоод. Тэгээд ороод байгаа. Тэгээд тэгэл гитэл байж байна. 20 цаг 50 таар л одоо хаашаа авирхуу гэдгээ бэлдээл бодлоо. Тэгээд тэгэл 20 50 таар уусса ингэдэг нөгөө зум манай ажил эхэлж байгаа байхгүй юу. Гэхдээ энэ жил бас ажил багтай байх юм шиг байна. Яадаг бол нөгөө гаднаас ирж байгаа би чинь гадныхан нөгөө гайд хийдэг ажилтай шүү дээ. Жуулчин төлчтэй. Жуулчны ажил хэрэгэлдэг. Тий альж авчлаа тий. Тэгэхээр нөгөө гаднаас ирэх хүмүүс маань ерөнхийдөө их бүхэл болчлаа. Тий. Тэгэхээр одоо ажил маань бас зун ч гэсэн хэл багал байх юм шиг байна шүү дээ. Тэгээд болох байлгүй дээ. Хамгийн гол нь одоо ирүүлэл тий. Энэ хүч мөвч нь намдчихлаа тий болох байх гэж байна. Зөв зөв. Тэгээ манай гавьд ч одоо аль нутгийн харь явлаа. Бага нас хүүхэд нас хаана өнгөрөө өсвөр идэр залуу нас хаана өнгөрөө тийм ээ тэр тухай хоёлоо яриага эхлэх гэж бодож байна. Уугуул гэдэг одоо төрсэн газар маань Завхан шүү дээ. Тэгээд Завхан аймгийн за Завхан аймаг дотроо бас их уулынхан их уул манаах гэн тасанцэн гэдэг нь манаах гэ. Тэгэхээр тийм ээ л гэн. За тэгээд Монголдоо ч их олон нутагтай шүү дээ. Баян улгийн хүртэл манай Цэнгэл сумынх гэн. За. Эрдэнтийн хүн манаах гэн. Тэгээд Улаанбаатар манаах гэн. Тэгээд манаах шүү дээ. Тэгээд тэгэхээр одоо тэгээд юмхэндээ гадагшаа явах орвол мэдээж ганцхан их орноор л явах. Орноолог л нь Гангамаа гэдэг хүнийг бол эзэчтэд нь бол одоо нэрээ дуудахгүй шүү дээ. Нэг монгол гэж хэлэн тийм ээ. Өө монгол гэж хэлэн. Тэгэхээр хүмүүс бол бас ингээ бодохоор их сайхан их олон өвөгтэй олон нутгтай байх байгаа ч юм шиг сайхан л юм шүү дээ тийм ээ. Тэр нь бол муу юм байхгүй. Үнэхээр би бол баярлагдав. Хүн манаах гэд илгэмсүү нааша хандж байгаа хүн амдны гэдэг чинь баярлах уу гэхээс те юу гэж одоо бишээ гэж уралтай байна шүү тийм үү? Үгүй би тэднийг гэлтэй. Тий, тэднийг гэлтэй нь би уралдаг юм тий. Анхны яг уулын тамирчин болсон. Одоо яг за одоо би яг энэ уулын спортоор одоо ажил амьдрал те бүх юмаа ингээ холбоё гэж одоо яг шийдвэр гаргасан мөч нь хэзээ вэ?
би ч одоо яг ингээ энэ уул гэдгээр ууч одоо 30 жил болчлаа шүү дээ. Харин одоо тэгсэн юм байна тий. 30 жил болсон. Тэгээд би анх 89 онд анх уулан тавьчихсан. Тэгээд эхний яг үнэндээ 10 жил бол гурван үйлд хуваах нь баг тий. Эхний 10 жил бол юугаач мэдэхгүй шүү дээ. Юусоо тэгэл. Яагаад тийм удаан байсан бөхөөр тэр үед нөгөө мэдээлэл хонс байсан. Юм нь алддаггүй байсан. Дээр нь жилд ганцчланд одоо юмд явдаг байсан. 1998 оноос ерөнхийдөө уулыг ингээд одоо миний анхудаа би телевизээр ингээд цацагдчих би миний дүрс гарч ирсэн баггүй. Тэр чинь аав чи харна шүү дээ. Бүгд одоо гангамаа гэдэг уулч ингээд одоо. Тэр хиний буюу одоо бас ач буюу юм бэ гэхээр нөгөө хин баггүй. Баяр нэм гэдэг нэг зурглаач байсан шүү дээ. Одоо Монголын үндэсний телевизэд аялын цаг гэдгийг л анх одоо гаргаж ичсэн санагдаад байна. Телевизийн нэг зурглаач гинэ гэдэг нэг юм. За нэг ширхэг шорт, нэг ширхэг гутал, нэг ширхэг өмстэй. Тэгээ нэг ширхэг өмдтэй, өмд нь ингээд энийгээр салахаараа шорт болчтой. Ингээд нийлхээр өмд болчтой гэдэг. Тэрийг ярихаар айгүй хөвчлээ. Нэг тийм хүн ирж ирсэн аахгүй юу? Тэгээд отроод гавж яваад. Тэгээд бид нар алтай тав бүгд авираад тэр алтай тав бүгдийн бичлэг телевизээр анх гараад анх удаа гараад тэгээд одоо хүмүүс чинь аа ингээд уулчих гэдэг яг ийм юм жоод юм байна. Алтай тав бүгдийн телевизээр гарч байгаа байхгүй тийм. Тэгээд дараа нь 98 он тэгж очоод 98 оныхоо өвлөн саяны өвлийн авирт гээд саяны нурууны мөнх сард өвөл 12 сард нөгөө баяр нэм өсөх баяр гэдэг та жангар бидний тийм бид чинь одоо хэдэн мянгаар цаанаа хөлдчихгүй явжсэн байхгүй юу? Бас л өмсөн уцны нийтдээ юмтэй. Тэгэл өвлөө авьтыгэл тэгэл явж явахдаа шүнжин дэр уулын ормод нөө хөлдчихгүй пэрмүсгээл ингээ Орсын нөгөө аймаар Орсын одоо угаарсан билээ. Юу гардаг нөгөө юм чаад ингээд гэдэг гардаг гардаг тийм юм ингээ асаацсан хамар мамар тасар болчихсон майхан дотор суудсан шүнжингөл одоо мөрөөдлөө эвстэй ярьж хонжсэн. Тин төгт байхгүй бид нар. Тэгэл түүх ярил их олоо хөвчтэй хөвчтэй амар нэттэй нэттэй юм би зөндөө ярьчлаа цай уух уу тэгээ цай маа ууж нэг юу бай тээ за айд орж ирсэн юм байна да тээ за а би тийш очоо о тийш очоо за манай ганган аюуч чи одоо гэртээ ганцаар байгаад байгаа юм биш тээ тийм тийм одоо ганцаар байхгүй яах вэ тэр би чинь юу штэ манай одоо нөгөө их ах ихч дүүнэр мөрнөр чи бүдөөрө тустаа гараад ячсан явцсан тий тэгээд аав чир маань одоо өнгөрцөн тэгэхээр одоо би ганцаараа л идэж штэ юм л за юу яач та их өхний ээлжинд нэг юм орс маяг хий цай өгч та тий тэгээд 2018 оны ярьцлага уншижсэн гэр бүлтэй болоогүй юу гэсэн гэр бүлтэй болоогүй одоохондоо бас нэг уулчин хүнд бас амжихгүй маа гэж яриа байсан хөөхгүй. Аа. Долоо бас яг тэр хөөрөө л байгаа юм тий. Аа, юусэн амжихгүй мэн штий. Амжихгүй мэн штий. Тэгээд цаартаа удгуу. Тгий баг зэрэг ята ич. Тэгээд ер нь л би чин жилийн одоо 360 хоног ба штий. Тэрний чин одоо 12 сарын 6 сард нь юу яж штий. Уулан дээр ба штий ер нь л. Тэр зөв хагасна л уулаа. Тий, жилий хагасна. Яг түр нөгөө миний ажилч бас одоо 105 сар. Та чинь өөртөө цай ажиллаж байна. Тий, 5 сар гээл юу ячдаг? Гараа өвчдөг. Гараа өвчдөг. Тий, тэгэл нөгөө алтай тав богддээ чинь би чинь 4 сар болд нь шүү дээ 100. Нөгөө гадны жуулч. Гадны жуулч. Тий, жуулч. Гайд ажиллая. Тэгээд намар одоо хавар яваал намар 10 сар бууж ирдэг юм шүү дээ. Тэгээд бууж ирчээд өвлөн нь болохоор одоо амжилттай ахиулах зорилготой гадагшаа авилт боломжоор хийчихнэ. Намар ч нэг тийм юу хар юм л авчихсан шүү дээ. Нэг одоо юу лээ нэг уулын ар гөрөөс шиг гэдэг шиг юм орж ирж шүү дээ. Төвөөс хар юм болж байна. Тий, тасаар ил юм орж ирнэ. За ямаа эдтэй. За. 98 оноос хойш ч одоо 22 жил болсон байгаа. Энэ 22 жилийн хугацаанд нийтдээ нэг 60 дөрөв удаагийн оролцох хийж 49 удаа оролт дээр нэрсэн. Яг 80 оролт дээр гарсан. Тэгээд өнгөрсөн жил яг 49-т гараад тэгээд 50 дахь оролт гэдэг юмыг одоо хийнэ гэд нөгөө нилээ эрт 2-3 жилийн өмнөөс хүмүүс зарлцсан. Айгу хүлээлттэй байгаа байхгүй юу? Тийм байх үгүй л дээ. Тий, одоо ингэ 20 онд ч тэгшон дээр тэгээд бас
50 камертай хийнэ гэсэн. Тэгэл хүмүүс одоо авирал буугаад ирэхэл одоо болж гинөө хитгэн олж гинэ гэдэг юмсан. Маш их хүлээ. Хоолоо сууж идэв. Тэгээд хүмүүс чинь тоолоод одоо тий. Тэгээд 50 дахь авиралтаа би жоохон нөгөө юутай хийнэ гэж хэлсэн. Бас жоохон өргөн хэмжээнд хийнэ гэж. Жоохон өргөн хэмжээнд хийнэ. Тий, тэгээд зөвхөн бас нөгөө авирал зогсохгүйгээр бас нийгэм рүү хандсан жоохон юм хийх гээд. Аа зүг зүг. Нөгөө уулын цэвэрлэгээ одоо нөгөө уулзал руу энэ жилд одоо Монголд нөгөө алтай тавхан богд одоо Монгол ирж байгаа жуулчдын одоо 3 хуваахад 3-ны 1 нь алтай тавхан богд ирж байгаа шүү дээ ер нь. Тэгэхээр нөгөө хүн их очдог болснасаа нөгөө бас үүдэлтэйгээр бас хогны асуудал тий жирлэнгийн асуудал гэдээ асуудал зөндөө гарна шүү дээ бас тий сөрөг дагуур тий хэдийгээр яг Монголд мөнгө орж ирж байгаа ч гэсэн тий тий тэгээд тэр байдлаас нь болоод одоо жоохон асуудал үүсэж байгаа учраас цэвэрлэгээ энэ жил нэг хийх гээд уулын цэвэрлэгээ тий уулын цэвэрлэгээ хийгээд тэгээд дээр нь бас нөгөө тэр Алтай тавхан богдыг төшөж одоо хажууд нь амьдарч байгаа нутгийн өвөө штэ орон нутгийн иргэд өвөө штэ тий тэр иргэд рүү бас хандсан жоохон нийгмийн тийм юм хийх гээд асуудыг төлөвлөсөн байгаа байхгүй тий. Тий, тэгэхэд нэлээ өргөн хэмжээнд хийнэ гэж байгаа байхгүй. Тавхан богдын юу авралтыг. За, юу ч үсэн мах яач би тий одоо. Эднийг нь штэ. Туслуулах юм байвал хэлээрэй та. Нээ штэ тавьж. Оо, яг л нөх их туслаад байх юм байхгүй тий. За, мах цанд тий. Би ч ерөнхийдөө их Монгол хоол иддэг юм штэ. Ер нь тийм тахаа маханы маханд ерөөсөө идэхгүй. Би л хоошгүй. Ерөөсөө идэхгүй. Уус дургу, айгуу дургу. Оо за за. Тэгээд ямсан дээр нэг ресторан дөрөөл одоо нөгөө захиалга авахгүй л зөөгч ирнэ шүү дээ. Тэгээд малын махтай хоол юу яа гэж боддог байхгүй. Тэгээд энийгээд идэв. Малын махтай хоол идэв шүү дээ. Малынхаа махыг л идэв даа. Одоо юу нэг уулын гайд хийж байгаа одоо тань шиг юм яг мэржсэн уулын гайдуд манай дээр гээд. За, ер нь л байгальтай тий, тэгтээ цөөхөн. Ер нь зүгээр. Одоо би мэдхгүй тэтгээ хэлчихээр бурдчих ч юм уу би яг статистик хийх гэж. Тоотой хэлээд үү. Тий, ер нь л тоотой хэл байгаа. Цөөхөн байх тий. Цөөхөн байх тий. Чи бас саялтай л да. Бас яг өндөр уулруу аваад явна гэдэг чинь. Тий, яг эмхтэй бол одоо мэдхгүй надаас өөр нэг хүн одоо би л одоо харахгүй л юм. Мэдхгүй л энэ. Мэдхгүй л энэ. Гэтэ одоо надад тагтахгүйгээр байдаг ч юм уу. Мэдхгүй л тий. Тань тагтах хэрэгс бараг байхгүй тий. Мэдхгүй л юм. Тий бараг боломжгүй тий. Алтай тавхан богд руу би бас ер нь бол авирч марч үзээгүй л тий. Одоо ингээд нэг гараад ирэх хугацаанд хэд хоног мөнгө авд юм бэ? Алтай тавхан богдын хүйтэн ойрвол Аври Улаанбаатараас ирээд буцаад Улаанбаатард бол нэг 9-10 өдөр хугацаа байга. Улаанбаатараас Улаанбаатарт тий яг уулндаа бол 7 өдөр болдсон шүү дээ ер нь. Тийм үү. Тий нөгөө машин зогсоол тэр цэгээс эхлээл уул хүртэл аваад хүртэл буцаад яг машин зогсох гэдэг яг 7 өдөр болсон. Монголчууд бас таны дагаж их явж байна. Нөгөө нөөц өдөр гэж бас байх хэрэгтэй байхгүй цагаагаарыг тэрийг оролцуулаад. Монголчууд явж байгаа. Би л жил болгон одоо монголчуудын сургалт авилтыг хийдэг. Цагаан болдог. Би яг одоо бүр тогтцсон. Тэр нь болохоор Алтай тавхан богдод хийдэг. Орсын актрууд хийдэг. Орсын Белуха уулнд хийдэг. За Денали гэдэг би бас нэг том уул яриад байгаа. Тэр Денали гэдэг уулнд би авч явдаг. Тэнүүл бас юу цэв сургалт. Самар саммитд ордог уул те. Тий, нөгөө Seven Summit-д ордог. Тий, Seven Summit те. А тий. Тэр бас яг сургалттай байдаг байхгүй юу? Их юм сонд. Ер нь Алтай тавхан богд гэхэлтгүү одоо ер нь манай Монгол орны хувьд аль жуулчлалын бүс нутгуудын энэ цэвэрлэгээ тий бас энэ хамгаалалт энэ төр ер нь таны ажиллаж байгаагаар ямар хуу төвшин хийдэг юм болоо энийг бас төрцхас хийдэг юм болоо шууд бас нэг хэдэн сайн зүйл байгуулдаг төрийн бус гэл газрууд ингээд өөрсдөө хийгээд явдаг юм яадаг юм ер нь. За ерөнхийдөө бол мэдээж би ингээд нөгөө бас олон газрын нөгөө үндэсний парк National Park Conservation гэл тиймээ тусгай хамгаалалттай газар шиг тийм над зөндөө олон газрууд ихэнх бүхэл миний авирсан бол дандаа тийм бүс тамаардаг байхгүй. Тэгээд тэнд ажиллаж байгаа тэр тусгай хамгаалалт National Park-ийн захиргааны ажилчдын хан захиргааныхан тэр хийж байгаа ажил тэр одоо бүтэц тэр зам талбай хамгаалалт тэр нойл хог жарлан тэр бүх юм ин хараад явж байгаа байхгүй. Үнэхээр гайхамшигтай.
Тэгээ би алтатаа бүм богдоо нэг тийм бай болдог болоосаа гэж айвуух бодож авч байгаа. Тэгээд одоо хизээ болохыг мэдгүй л дээ. Тэгээд болох байлгүй гэж юм уу гэж чинь. Тэгээд хүн их очно гэж чинь тэрнийхээ дагуу сөрөг дагуу айвуух болж байгаа хэрэг. Тэгээд би тэнд чинь ингээл хог хаяулахгүй гээл тийм энэ тэнд одоо кемп байгуулж майхан баруулахгүй гээл яг нэгдсэн журмаар нэг цаг дээр байлгана гээл машин очиулахгүй гээд ингээл тэнд л өөрийнхөө гэрт орж ирж байгаа юм шиг би одоо 20 жил үзэж байна шүү дээ тийм. Гэвч одоо энэ маань бас надад дийлдэхгүй шүү дээ. Би дандаа тэнд мөнхийн байгаад байхгүй шүү дээ. Би чинь очиод нэг тэнд нэг 5-7 очиод буцаад бууж байгаа байж дээ. Тэгээ бууж ирэх тэр хооронд чинь дахиад нэг хэд хоногийн хугацаа өнгөрөн тэр хооронд зөндөө хүмүүс очиад ирчихэж байгаа шүү дээ. Тэр мөнхийн тэрийг хараад ичихдаггүй юм чинь. Тэр бүх юмд одоо хүмүүс айтайхан хамдах тий. Энийг хийх хүмүүс чинь юу байхгүй юу гэсэн. Тус хамгаалтай газрын захиргаа гэж байгаа. Тэднэр чинь гол одоо гүйцэтгэхтэй байгаль хамгаалах яамаар ирэх байхгүй юу? Миний одоо зүгээр ингээ хийх гэж байгаа энэ саяны одоо энэ аяар гарах хэмжээний цэвэрлэгээ, тогтчлэл бүгчлэл гэж штэ. Энэ бол одоо би үнэхээр нийгмийн хариуцлага үүднээс хийж байгаа. Гэвч энэнийх хад мөнхгүй хөдлөхгүй штэ тий. Энд би ийгээр хийхээ би баян хүн биш учраас тий. Хамгийн наад зах нь одоо ингээ тэрийг зохион байгуулахад маш их хүч хэрэгтэй байхгүй. Эндэр гэл манай уулчдын алхагч нарын уулчдын одоо тэгэл миний найз нөхдийн баг ажиллаж байгаа байхгүй. Бүгд 20-д хүнтэй 20 5 6 хүнтэй тийм зохион байгуулах ажлын хэсэг бүрдэж ажиллаж байгаа. За хоол ид. За тийм тийм. Чи одоо бүр ярьсаар байх. Тий. Хөрлөө. Тодорхойтой яриа яваад байгаа болохоор ч одоо өөрөөсөө ярьж байгаа. За. Эхлээд мах юм ногоо могоо би нөгөө ирчүүд өөрөөс бас Монгол хоолн тий. Гэтэ тэнд одоо бууж байгаа юм одоо гарч яг гарах гэж байна. Тэгээд нэг тийм нарийн ширийн хийчих амжсангүү тэгээд чүмг шиг болсон шүү. Тийм ер нь их амттай мах гэж би амламаар яг хэлэхэд болно. Их гоё мах наа чи хөдөөний яг цэвэр хөдөөний хүл мах. Тэгэд ногоо зурга дуусахгүй идээ дуусах чи алтан хүү зургийн агаал байж гээ. Тий, идээрээ. За маа нэвтрүүлэг үргэлж жийлжээ. Гагамаа гавьяатайхаа гарын холыг идлээ. Үүцнийх нь бас төгсгөлийн сайхан өхрийн мах идлээ. Сайхан амттай байлаа баярлалаа. Тэгээд аягны хариу өдөртөө гэж маа нэвтрүүлгийн бас ивент итгэгч байгуулгаар одоо Монголын үндэсний үйлдвэрлэгч VitaFit компани маань бас дэмжиж ажилладаг юм байна. Тэгээд VitaFit компанийхаа бас бүтээгдэхүүний дэжээс танд өгье гэж бодож байна. Энэ Sunny гэдэг манай гэр бүлийн жүүс байгаа. Энэ VitaFit компани одоо нөө жимсний орн болсон. Дэлхийн одоо алдартай жимсний орнууд байна шүү дээ. Одоо Таиланд, Испан, Бразил гэдэг тийм. Энэ орнуудад одоо ургасан жимсээр нь одоо яг Монгол улстай стандартын дагуу одоо үйлдвэрлэдэг юм ой гэр бүлийн жуус байгаа шүү заа. За энийг бас та гэрте ууж хэлдэрээ. За мөн мадаа одоо бас энэ зэрлэг жимс гээд одоо часаргных, мэрэгсних гэдэг ингээд аягүй гоё ийм жимснэр ундаанууд байгаа. Энэ бол одоо Хөвсгөл Завхан аймагт одоо ургасан ийм зэрлэг жимсээр манай VitaFit компанийхаа одоо үйлдвэрлэж байгаа шүү. Яг одоо бол яг энэ дахлаа дэмжих зорилгоор иймэрхүү ундаануудыг маш сайн хэрэгжүүлж байгаа хэрэгтэй. Тэ? Энд чи одоо бол өвчнээ нэгдэлт энэ төргээл бас асуудалтай юмнууд байна шүү дээ тий. За ингээд бүтээт хүний лэж бас гардуулъя. За баярлалаа. За VitaFit компанида баярлалаа. За тэгээд манай нэвтрүүлгийн бас уламжлал байдаг. Хойлоо сайхан орон зоогоо бариад уулсан юм чинь бас гангама гавьяатийнхаа гэртээ бас хэлүүлээ танилцъя гэж бодож байна тийм ээ. Таныг дургуутсахгүй бол бага тий. Тэгээ хойлоо. Манай тэгээ нэг олон амархан олон өрөө биш учраас. Ээ хойлоо тэр гоё алтан алханаас эхлээд танилцуулга эхлэдэг хөө. За. За тий. Монголын уулчдын үндэсний холбоо алтан алханы эзэн гэдэг Golden Isaacs гэдэг юм. За. Одоо шинэ жилээр тийм зөвхөн болдог. Хөө 2 жил болоо хийдэг цаг байгаа л тий. Тэгээд тухайн 2 жилдээ хамгийн шилдэг уулчин даа гэдэг шалтгаан байхгүй. Тэгээд 2018 онд би К2-т явж ирсэн. К2-т явж ирсэн. Ирээд энэ алтан алхны эзэн болсон. Golden Isaacs авсан юм аа. Олон улсын уулчдын холбоо буюу Азийн уулчдын холбооны ерөнхий асамблеэд оролцсон. Непал, Катмандууд. Тэгээд Непалын уулын холбооны ерөнхийлөгч надад энэ сертификатыг өгчээсээ. Хоёр сертификат өгчээсээ. Энэ болохоор юу одоо нөгөө нэг 11-нд юунд UA биш юу ерөнхий асамблеэд оролцсон сертификат байхгүй. А нөгөө нь болохоор нөгөө EVS-т авсан сертификат. За энэ гахалтай гоё зураг агшин байна. Энэ болохоор яг 11 оны нөгөө EVS-ийн оргил дээр сууж байгаа. Аа за за. Би зүүн тийш араа суудсан байгаа байхгүй. Ертөнцийн зүгээр. Ертөнцийн зүгээр зүүн тийш араа суудсан. Миний артлахоор ертөнцийн зүгээр баруун тал байхгүй. Тэгээ өөр шиний заагаар. Тэгээ миний хойтол харанхуу. Тэгтэл миний урдаас ингээд
зүүн тийш хараад урдаас ингээгээ харчаа. Тэгээ би юм зүтэ зураг авахулж бас тухайн үед мэдэхгүй лээсэн мэн үгэн баруун тийш хараад суугаад. Баруун тийш хараад суугаад ардаа гэгээгээ оруулсан болгоч. Тэгээд нэг одоо бас сурвалжлагч надаас нэг сэтгүүлч ярьсагаа очоод та дахиж эвстэд авирах уу гэдэг юм. Яах гэж нөгөө тийш хараад зураг авахлах гэж үү. Тэгээд түрүү тийш хараад зураг авахлах гэсэн. Тийм авахлах гэж үү гэдэг жишээ. Энэ бол ингээд таны ажлын хэсэг юм. Энэ одоо миний тэгэл ажлын хэсэг одоо энэ дотор тэгэл гэрте одоо сая 2 сар энэ л ажиллаа явуулсан. Энэ л одоо бүх ажил явуулсан. Ажил явуулж ирсэн да. Энэ өрөө уула энэ өрөөч гэж энэ ч одоо гүн бол тагт юм байгаа штэ тий. Тэгээд өрөө олгоод одоо ингээд нөгөө юм маань хийх тавих газар болохоор энд дээ хийцэн. Тэгээд одоо энэ дээр ингээд хаяа нэг гүйдгий. За сая нэг 2 сар байх хугацаанд энэ ч бас нэг ганц нэг үсээ гаргаж ирсэн тий. Тэгээд ингээд миний бэлтгэл юм байгаа удаж байгаа мó энэ ч айла 2006 мурга онд л авсан санагддаг юм. Энэ болохоор миний уулын багшнууд за тэгэл ингээд ийш нь харуулвал ингээд бүгдийн тайлбарлал янз янзын л үүрэгтэй л дээ. Тэгэл ингээд их ч үнэтэй. Жишээлбэл энд мөсний шүрэв байна. 22 см мөсний шүрэв. Тэгэл энэ нэг юм гэж гогцоод одоо ингэж тий одоо ингэ хэлгээ юм тий ингэ мөсний шүрэв хөл байна эднэр ингэ энэ нэг карбинод гэж ярьдаг төгжээтэй төгжээг уян зүр байдаг. За ингэ энэ тайг байна. Энэ болохоор одоо нөгөө нэг карампон байна. За энд байна тэнд байна бас. За тэгэл ингэ энэ одоо нарийн уяанууд богн прусик гэдэг уяанууд байна. За айс акснууд нь энэ байна. Зориулт нь өөр өөр одоо ингэ хэлбэр нь өөр өөр байгаа шүү дээ. Алхнууд нь тий одоо тий мөсний алхнууд нь байгаа. Энэ одоо надтай олон жил олон ууланд явсан алх юм дээ энэ. Тэгээ энэ нэг ходрог байгаа. Одоо мэндээс энэ зөөгөөд тэгээ эндээс хамгаалттай олсон дээс ордог тий. Ингээд ингэ миний авилтын техникийн юм хэрэгдэг бүх юм багамаа гол хэсгүүд байна. Тэгээ нэг үчлэн тайлбарвал их цаг л авах байх та. Тэгээд одоо ингээд оройлох мороолох гэдэг ийм юу миний юу юм. Тэгээ энэ чинь ингээд бүгдийн өөрөөсөө зүгэл тэгэл авир нь шүү дээ тий. Энэ бүх юм байна. За энэ болохоор миний одоо авилтын гутлнууд авилтын гутлнууд. За түүхийн яривал за хамгийн анх энэ 11 онд Эверест тавирсан гутл юм. Скарфа гэдэг энэ байгаа. Эверестэд гарсан гутл маань энэ. Тий. Энэ бол Эверест дээр гişгжилээ шүү дээ. Дэлхийн золоо дээр. За энэ болохоор 13 онд Кетүд авирсан гутл байгаа. Кетүд буюу одоо К2 уулан. К2 уулан 13 онд тэгээд тэрнээс ш маш олон уулан. Энэ бол Алтай тавн богдод Эверест тавьж ирэл тэгэл шууд Алтай тавн богдын гутл болсон. Одоо маш олон жил энэ болохоор Эверест К2 тавьж ирэл тэгэл бусад нөгөө бүх гадны ойролцоод хийхээр авирсан гутл байгаа. Тэгээ энэ болохоор сая 18 онд Кетүд авирсан гутл. Яагаад ингэж байгаа юм бэ гэхээр энэ өндрийн 8000-ын гутлыг 8000 та ууланд хоёр л өмсөх хэвээр. Бүр тийм стандартчлалтай. Тий. Нэг шинээр нөмсөд хоёр дахь нэг өмсч болно. Гурав дахь гэсэн ойлголт байж болохгүй гэсэн стандарттай байдаг. Энэ одоо нэг нууц шил бол ер нь яг энэ гутл зөвхөн энэ гутл нь ямар үнэтэй юм бэ? Энэ одоо ингээд энэ нэг энэ болохоор би Эверестэд нөгөө мөнгө муутай тэгээд нөгөө хоёр өмссөн гутлаа хуучин гутлаа авч ирсэн байхгүй. Тэгээд Катмандугаас $500 авч ирсэн энийг хуучин гутлаа авч ирсэн. Энийг болохоор юунаас Непалаас авч ирсэн байхгүй. Наад Непалаас надхыг чинь би $950 авч ирсэн 13 онд. А энийг болохоор $1100 авсан сая. 18 онд авахтаа авсан. Мундаг үнэтэй. Юу нэг бас их өртөг өндөртэй. Юрн өртөг өндөртэй тий. За энэ байна. Энэ болохоор одоо миний Алтай тавн богдод өмсдөг гутал. Энэ чинь 8000 гуудын гутал байхгүй юу? 8000. Тэгээ Алтай тавн богдод өдрөөр өглөө дөрөв хана шүү дээ. Энэ болохоор энийг болохоор Алтай тавн богдод одоо өмсөх тий өмсдөг гутал байгаа. Төмөр мөмөртэй байс тээ. Тий. Энэ болохоор одоо 8000 өмсөж болохгүй. Энэ үл нэг 4000. За гайгүй шиг 5000 бас их хөөтөн 5000 төв бас тааруулна. Тий. Гол нь эдгээр чинь нөгөө дотроо ингээд давхар аимстай байдаг байхгүй юу? Тэгээд дор 10 хэмээ дулааны дороосо гаргаж идэг гэдэг. Тэр гаргаж идэг гэдэг нь үний юм бодлоо юм уу мэдэхгүй юм шиг. Тэгээд дотор давхар аимстай. Аимстай бодиктой готлоод байхгүй юу? Энэ болохоор тийм юм байхгүй. Бодиггүй байхгүй юу? Тий. Энэ бол одоо засны хадаастай. Тий. Энэ болохоор одоо нөгөө карампон буюу одоо манайхан кошик гэж ярьдаг. Тэ орсоор авал англиар карампон одоо энэ ууланда энэ гутлынхаа гадна талаар одоо энийг ингэж. Аа тий. Юу нэг аль гутлын гадна талаар өмсөж. Аль нь ч болно. Аль нь ч болно. Энэ одоо яг энэ авилтын гутал чинь ийм одоо техникийн ийм карампоныг хийхэд чинь гутлын гол зориулт нь энэ хоёр гэдэг байхгүй юу? Энэ.
энэ хоёр ийм юу хийх вэ? Ховлтай биш үү? Ховлтай байдаг байхгүй. Одоо яг энэ ийм крампон хийхэд. А зүгээр ийм хүлдэг крампон хийхэд бол одоо ховлгүй байж болно. Одоо жишээл энэ урталтай ховлгүй байгаач ганц гарталтай байгаасаа тий. Гэх мэт одоо тэгээд тэгэхээр нөгөө уулан давирвал тий уулан давирах эхэлж крампон авч болохгүй. Эхэлж гутлаа аваад тэгээ гуталтаа таарсан крампон авах хэрэгтэй. За энэ болохоор нөгөө ёо, миний сайн кетүүд 18 он кетүүд өмссөн класс. Тэгээ одоо энэ чинь ингээл энэ бүхэл логотойгоо ингээл одоо би бүх уулан дэл өмсөд явна шүү дээ. Тэгээд ингээл энэ рекламууд байж л дээ ингээл. Тэгээ энэ болохоор нөгөө худраг. За энэ болохоор нөгөө проб гэд нөгөө ангал шалгадаг юм байна. Проб гэдэг тий. Мөсөн голын ангал ангалыг шалгаж ийж явах ус ангалч нүдэнд харагдахгүй маш их байдаг байхгүй харагддаггүй. Тэгээ ингээд битүү ингээд цасан дээр л яваад байна. Дор нь бол хар мянган ангал байгаа шүү дээ. Тэг заав шалгаж ийж явахгүй пүн гэдэг дааш. Гэл нэг нуруулдаг. Ваа доошоо ингээд цөмрөөл арч. Тэгээ дандаа шалгаж явдаг. Энэ ангал шалгадаг юм байна тий. Энэ болохоор нөгөө цасны газс гэж ярьдаг. За энийгээр бас их олон юм хийнэ. Майхан хамгийн захийнх нь майхнаа тогтоон. За тэгээ нөгөө олс тавьдаг байхгүй юу? Хамгаалтай олс тавихад хэрэгэлдэг. Тэгээ нэг мөсний нэгтшил бүр 190 хэдэн хувийн нэгтлээ 100% нэгтшилтэй мөсөн дээр үл энэ шүрүп цаад байхгүй. А тийм нэгтшил багтаа зөвөө нөгөө цас мөс солидцсан хэсэг дээр үл энэ шүрүп ажиллахгүй штэ. Тэгээд үндсэндээ энэ энийг зоож бүр өстө тултлан зоож. Тийм ингээд нүдэд алах оролц зоогоод эндээс эхлээд огцоод олсоо ингээд тавьдаг байхгүй. Тэгээд эн чин янз янзын урттай ингээд метр 50 ч урттай байна. Тэгээд нуулын зэрэглэл, авилтын зэрэглэл, замын ангилал грацаасаа шалтгаалаад хідэн метр алхах зоох уу гэдгийг шалтгаалдаг байхгүй. Тэгээд тэр ууландаа хідэн метрийг алхахдаа энэ юутай явах уу гэдэг нь тооцоолж. Тооцоолж. Тэгээд тооцоолж. Деналигийн оргил дээр 19 оны бит хоёр хоёлаа гарсан. Хоёлаа явсан шүү дээ. 13 он Аконкагад эмэгтэйчүүдийн багаар авч авсан 13 оны цагнаа бол. За энэ нь бол одоо тэгээ дан шагнал гоё зоог гэдэс үнэр мөнэр тэгээд миний навсан нөгөө одоо металлаад байгаа. Тийм байна. Одоо энэ төр чинь алтан гадас ром маань байгаа. Авиат. Авиатын дэмдэг байна. Би энэ дэмэр спортын тэргүүний ажилтан, аялал жуулчлалын тэргүүний ажилтан. Үндэ тэргийн. Тэгээ үндэ Захын аймгийн үндэ тэргийн. Хангад уурсныг ингээд нугалцсан даа. Тийм байна. Гаргаа зүүх юм бол сарх гээл. Тэгээ би энэ спортын зургийг танилцуулна шүү дээ. Эй манай одоо нөгөө би аав ээж тэгээд ахトゥ үнэр тэгээд 11 үлээсэн шүү дээ. 11 аав ээ. Тэгээд эн урдуур суучсан байгаа нь томчуулна гэж ярьдаг. Одоо нөгөө нэг 11 хүүхдийг дундаас нь дээшээ доошоо гэж яхав бол урдуур суучсан томчуулна. А энэ нөгөө марк тий. А түүхэндээ бас та чинь нөгөө уулын маркын дээр асан хоёр дахь хүн гэж. Тий. Энэ нөгөө тэгсэн нөгөө уулын спортын чиглэлээрээс түүхэнд одоо ч 60 гаруй жилийн түүх шүү дээ. Манай уулын спорт өрчөгдсөн Монголын. Тэний түүхэнд яг хоёр марк гэсэн юм билээ. Нэг нь болохоор зоригтой марк. Зориггүй одоо нэг 25 танай алтай ах яа. Тэ захирлын аав зориггүй нэг марк авсан байдаг. Тэр нь одоо миний энэ маркч 18 онд авсан шүү дээ. Эннээс 19 жилийн өмнө. Оо тэр хооронд юусэн ингээд юусэн уулчин гасан марк байхгүй. Тэ тэгээ одоо хоёр дахь нь энэ байгаа байхгүй. Тэгээ энэ миний Seven Summit хийчихэд 16-нд би Seven Summit хийчихэ. Тий. Тэгээд Seven Summit хийчихэд энэ марк гаргаач гэсэн санал ирсэн. Тэгээ би нөгөө юу яахгүй. Нөгөө марк гэдэг юм ерөөсө ойлгохгүй. Одоо юу юм яагаад хэрэгтэй ямар юм бэ тийгээ. Тэгээ зөвшөөрөхгүй явсаар аж жил хагасаар 2 жилийн дараа зөвшөөрөөд заагээд тэгээд айгүй судлаад гэсэн чинь марк гэдэг чинь ерөөсө тухайн улс үндэсний ерөөсө түүх соёл юм шүү дээ. Бэн лээ. Марк чинь бол улсын соёл тухайн улс үндэсний онцлогийг харуулсан маш том соёл юм байна лээ. Тэгээ үнэ цаас. Хэвэлдээд яг ингэдэг нэг худалдаанд гарангуутаа анхны өдрийн нээлт хийхдээ анхны өдрийн тогтё гэж гардаг юм байна лээ. Энэ болохоор яг ганцхан тэр өдрөө л гаргадаг. Тэгэл дахиж эзэж байдгүй. Энэ чинь л удаа зарагдчихж байгаа шүү дээ. Зарагдчихж байгаа. Энэ бол ерөөсөн анхны өдөр нь ерөөсөн ингээл 15 минутын дотор 600 ширхэг хийвч 15 минутаар зардал дуусчих юм байна. Мууч шуурд юм хэлээ шүү. Энэ ойлгоод тий. Тэгээ дахиж хизээч хэвэлдэггүй, хизээч гаргадаггүй нэг л удаа гэм. Ингээд энэ бол ингээд түүх болж байна. Тий, түүх болж байна. Тэгээ энэ чинь миний ч өмч биш. Одоо ингээд усын өмчлөл авчихсан юм байна. Тий, рад дээрөөс явж хамаагүй. Тий, явчихдээ байх шүү. Тий, энэ нөгөө зурсан зураачийнх нь тамга. Энэ миний хувийн тамга. Аа, за.
Энэ миний хувьд даа. Тийм батам арга ангамаа гэдэг. Тийм бүс мөнгөн 700 м гэдэг. Энэ энэ яг ориг миний гар инхэ. Тэг энэ батам ангамаа. Энэ ориг миний өөрийн гар. Яг өөрийн гар. Тийм яг 700 м хийчээд Монголдо ирэх замдаа хар далаа ирээд ирсэн дээр би энэ гарын хайг гар хөлөөрийн хайг яаж дарчсан байхгүй. Тэг тэрнийг зураг болгосон. Тэгээд тамган дээрээ гарын хайг зурган дээрээ хөлийг хийг. Зөвхөн бэлэг дурслалын зориулалтаар ашиглана. Хэзээ ч зарж болохгүй гэсэн зориул нөхцлөөр хэдий өгч ийсэн. Тэгээд тийм баа. Энэ намайг ойлгохгүй шээ. За энэ нөгөө оо хоблын хааны нөгөө зоос мөнгөн зоос Монгол банк гаргаж ирсэн мэнлээ. 11 онд нөгөө бүртчин нөгөө нэг оны шилдэг тамирчин шалгалт бүртчин гэдэг юу байдаг штэ. Тийм. Тэрийг авч ирсэн. 11 онд. Одоо яг нөгөө гямлаад авирж ирсэн. Эвс тавирж ирсэн. Тий 11 онд авч ирсэн. Бүртчин байгаа. Тэр артлих нь болохоор манай тэр шилдэг уулчин нэг оны тэр голден айсаас дагаж ирж ирсэн цаатлих нь. Цинкэн айс гэж цинкэн дээр шилдэг. Энэ болохоор орон нутгийн Захва аймгийн хүндэт юм гарч ирсэн. Энэ болохоор нөгөө Сарна. Сарна гэдэг нөгөө дэлхийн хүн гэдэг. Монгол дэлхийн монгол хүн гэдэг 18 онд гэдэг ус ирээд. Тэгээд ячсан тэр батламж нь тэр байх шиг байна. Тэгээд дэлхийн хүн болж ирсэн. Наач ихгүй зүрх. Энэ Каири оргил дээр зогсож байгаа. Энэ манай ширпа. Ширпа таам зогсож байна. Аа, ширпа гэдэг нь энэ хүн юм уу? Тий. Энд чи одоо ширпа үндэстэн л аахгүй юу? Ширпа гэдэг чинь нэг овг үндэсний овгийн нэр шүү дээ. Овг үндэсний нэр яах вэ? Хүнийх нэр биш юм уу? Биш. Энэ чинь Норбу, Норбу гэдэг нэр. За, энэ нь болохоор нөгөө Seven Summit яриад байгаа шүү дээ, тий? 16-нд Seven Summit хийсэн. Тэгээд Seven Summit-ыг би чинь 7 ориглыг, дэлхийн 7 тв-ийн 2 ориглыг 8 ориглоор хийсэн. Тэр 8 ориглийнх нь одоо оригил дээр байгаа зураг сертификат таа байж байгаа байхгүй юу? Оо, за, за. Тий, одоо хамгийн энэ за эндээс нэг л энэ Эверест их байна. За, Эверест дээр гарсан. Тий. Оригил дээр зураг сертификат байгаа. Энэ Эльбрус Европ тв-ийн 2 оригил. Эльбрус байна. Энэ болохоор Антарктид ТВ-ийн ноёор гэл Винсен Масыг 16-нд хамгийн сүүлд би Винсен гар дуусгасан шүү дээ. Сэв самтай. Хамгийн сүүлд ийшээ явсан юм. Хамгийн сүүлд ийшээ яваад тэгээ ирээд эрэнгүүтээ шууд үүнээс цааш газар өгөө гэж. Аа яа, доош хэлсэн юм байна тий. Аа тий би дэлхий. Хаа яг хэлсэн шүү дээ. Дэлхийг хураалаа үүнээс цааш газар өгөө. Газар өгөө гэж. Гээд тэгээд хөлийнхээ юуг ингээд тавьсаа одоо тэр зургаа би тавиагүй. Ингээд тавиад ингээд өчтсөн байгаа. Энэ болохоор ДНА тий. Тий, хойт Америк ТВ-ийн ноёор гэл. Програмын 24 м. Тийм, сэтгэлтэй байж байгаа. Энэ болохоор нөгөө өмнөд тий, Аконкаго өмнөд Америк ТВ-ийн ноёор гэл. Тий, 16 онд энэ Килиманджаро Африк ТВ-ийн ноёор гэл. Африк тий. Тий, энэ болохоор одоо нөгөө Карстенс пирамид буюу нөгөө Ocean далайн гэж яриад байгаа шүү дээ, тий. Ноёор гэж яриад байгаа энэ. Тий, ингээд 7. Тэгээд 8 дахь нь энэ байхгүй юу? Косушка Австрал ТВ-ийн ноёор гэл. Тэгээд ингээд Seven Summit-ийг нэг хоёр хувилбар байдаггүй. Basin буюу одоо Messner ингэж. Тэгэд Messner их гэдэг нь болохоор юугаар нөгөө Karstens Pyramid-аар. Энэ Karstushka орхоо Karstens Pyramid-тэй тэгэд бусад ингэж долоог хийхийг болохоор Basic гэдэг байхгүй юу? Өөрөөр Messner гэдэг байхгүй юу? Basic гэдэг нь болохоор энэ орхоогоор Косушка ороод ингээд далаа хэлдэг байхгүй. Аа, энэ хоёр дээр л ирсэн. Энэ хоёрыг нийлүүлээд би хийсэн. 8-аар хийсэн байхгүй. Тэгээд тэр хүн хүмүүс их цөөхөн байдیں۔ А энэ болохоор манай миний кетогийн сертификат. Кето. Энэ кето бол маань. Оо, чинь зурцсан байгаа шүү дээ. Намаа нөгөө дасгалжуулагчаа төгсгөхд нэг клубийн алхагч ахын зурсан анхныхаа яг анхныхаа бүтээлийг над бэлгэлжсэн юм. За энэ бол одоо бас клубын мандатууд, медалууд тий нэг тэмцээн уралдаа тэгээд хурал цуглаанд орж ирсэн. Бич нөгөө нэгдсэн үндэсний байгууллагын нэг хуралд сууж үг мүг хэлж, нөөбийн хуралд үг мүг хэлж ирсэн. Нөгөө юу Женевт очиж тэр нэрнийл нь багшгүй. Тэгээд энэ нөгөө нөгөө Белуухад би сургалт авилт хийдэг гэж хэлсэн шүү дээ. Тэндээ зөвхөн Белуухад оргилд гарсан хүн ийм медалийг би өгдөг байхгүй. Бацхан одоо Белуухагийн оргилд нь гарсан. Тэгээ энэ өг нь их гоё заяа. Энэ гэж байна. За бас Хождениана Белуух гэж байгаа. Белуухад авирсны төлөө медаль. Тэгээ энэ нэрийг бас нөгөө манай Ахмад хэмээн одоо бидний хамт нэг уулан дээр чад энэ өгчээсэн нөгөө
нэг медальтай болгосон. Нэг медалаа явуулна л хийдэг гэсэн чинь. За бас гож дээ наа бялах уу гэж. Одоо нөгөө дэлхийн 2 дахь дайны үед чинь нэг кремиг эзэсний төлөө, ясны төлөө ч гэдэг тийм медалууд байсан гэсэн тийм. Дөрөлдөгцсөн медалууд байдаг. Байсан ч тэр шиг энэ тэгж одоо Орсын энэ Орсын бол واخгүй толгойч өөр Орсын бол واخгүй. Алтай одоо их Алтай нурууны наа яг шүү дээ. Гурван улсын одоо манайх Монгол Алтай чинь нэг хэсэг шүү дээ Алтай. За нэг иймэрхүү тэгээд за их баярлалаа гэрээ танилцуулсанд. Илбэгдэлж өрхөөр хичээсэн нөгөө гавьяа тавьжгаа. 11 онд ерөөс тавьжээд гавьяа тавьжгаа. Аа гавьяа тамирч авчих. Тий гавьяа та авчгаа зүг. Тий. Тэр нь болохоор инквайр ерөөр хичээс 2006 онд Эверс тим баг авч ерөөс тавьжрээд алтан гац авчих. 2006 онд. Аа алтан гац зүгэж гэж байна. Одоо болохоор энэ дээр алтан гац наатай. Наатай гац. Тэнд авч байгаа алтан гац шинэ юм дээ. Аа байгаа шүү. Тий, тий, энэ болохоор гавьяа тавьж байгаа. Тийм байна. За, хоёр юм хэлчихсэн. За, ингэ сайхан зураг бод байна да. Мэргэж чиш би одоо багван дуутай л ер нь ингэж толж уулзч үзээгүй шүү дээ. Усантай бол очиратгүй хоёр хэрэгтэй шагналсан очиратгаас зөндөө олон цэцэг авсан. Бас шагналж авсан. За, энэ усахгүй хараа. Я зэнийг дөрөв орж ирснээсээ хойш л харсан. Энэ бол одоо баг дүүцсэн байна шүү дээ. Тэ энэ одоо нөгөө тий энэ угаас нөгөө сүлийн тий яг юу гэдэг нөгөө уулан давирал ингээл ихэж бид нар чинь дэлгүүр хашаа баг явдгүй шүү дээ. Уулнаас буугаал ерөнхийдөө шууд онгоцны буудалтай тэгэл тий дэлгүүр яваад байх мөнгөч байхгүй угаас уулан давирал мөнгөд усчаад хэлдэг чинь тий. Тэгэл онгоцны буудал дээр хаа за энэ оронд ирснийг төлөөлж яг илтгэх нэг юм авыг гүтэн хүчрэх юм нь энэ л гэдэг байхгүй нэг 5 доллар 7 доллар тий ерөөсөө мөнгө мэн таах юм нь тэгэл нэг магнит шүрж аваад тэгэл онгоцнтаас одог байхгүй. За тэгэл одоо энэ дотор миний бүх явсан газруудын одоо явсан орнуудын тэгээ хотуудыг болноос ул явж байгаагүй л те хотлогноос бол орноо л төлөлдөг гэсэн явсан орнуудын магнит байхгүй. Миний энэ Стамбиг одоо ингээд ус орны нэг хөлийн иммиграшн ингээд хараад сочд юм гэдэг. Хараад сочсон. Ингээд надруу нэг хараад гайхаад энэ одоо ямар улс юм шүү дээ. Гайхдаг байхгүй юу? Энэ нэг амтрагтд юм. Амтрагтд штамп юм байд юм уу те? Энд гайхаас гарахгүй гэж угсаа. Энэ бол одоо амтрагтд ТV-ийн төвд буюу одоо холбооны мөсөнгөл. Тий, одоо очиход холбооны мөсөнгөл дээр очиход дарддаг штамп гэж байна шүү. Тэгээ хаан тэт ТV энэ дээр очсон тохой. Энэ чи очсон гэсэн баталгаа авахгүй. Тэгээ энэ нэг. Энэ чи угаасаа хэлийн шалган гайхаас харахгүй юм чи. Ийм штаб урд нь харж байгаа. Тэгээд ингэж гайхаад ичи. Уулын авиралт гэдэг бол өөрөө хүч, хөдөлмөр, зориг, төвчээр, хөрөнгө, мөнгө, цаг хугацаа маш их зүйл шаардсан. Одоо миний төсөөлж байгаагаар бол маш их эрсдэлтэй. Одоо тий өрсөл одоо авирах унах хоёр бол ерөөсөө яг нэг үндсээр явж байгаа шүү дээ, тийм ээ. Ийм эрсдэлтэй спорт. Тэгээд яг яагаад энийг ингээд сонгоод орох тэр одоо яг хүч хаанаас гарч ийн. Тэгээд гол нь шантрахгүй үди үртэл явна гэдэг хамгийн чухал байгаа хөөхгүй. Шантрах мөчөө юу зөндөө гарч ийм. Би энэ 30 жил хизээч тэгж бодож байгаа. Боли гэсэн үг зэж. Яг хэн мэдээж ингээд явж явахдаа ядарч байгаа үйл байлгүй яг хөө те. Тэгэл ядрал ээ ингэж өөрийгөө зогс. Гэж бод ганц нэг удаа бодсон ч би боли гэж хизээч бодож байна. Хизээч бодож байгаа. Хизээч бодож байгаа. Боли гэж бодлол толгойд хизээч орж ирж байгаа. Хизээч орж ирж байгаагүй. Тий. Ер нь болиор одоо болих хэрэгтэй шүүгээ сануулж ирсэн гадных ч надтай байсан. Яагаад гэвэл нөгөө 2013 онд чинь би анх К2-т явсан шүү дээ. Тэгээд явсан чинь 13 он чинь К2-ийн одоо Каракурумын улсын Каракурумын улсын түүхэнд өрсө харж илсэн шүү дээ. Маш олон 20 дүү нас орцсон. Тэгээд яг би чинь Бродфик эхлээд Бродфик гээд 8-14-ийн бас нэг оргил нөхгүй юу? К2-тэй шиг зэрэгэлдээ ингээ хоёлаа ингээ хаяа мөлий байж дэг. Тэгэхлээр Бродфикт авирчихад тэгээд дараа нь К2-д авирна гэж төлөвлөлөө. Тэгээд Бродфикт авираад хийсэн чинь манай багийн Ираны 3 одоо манай нийтдээ тэр Бродфикт авирсан 4 нас орцсон. Тэр Бродфикт ерөөсө 3 эмэгтэй байсан. Авирчихад тэр том олон орон бүх бүрэлдэхүүн дотор олон орны тэр том олон хэсэгтээс ерөөсө 3 эмэгтэй байсан. Нэг Монгол, нэг Мексик, нэг Герман байсан байхгүй юу? Тэгээд Герман эмэгтэй мэн нас орцсон. Тэгээд тэр Мексик эмэгтэйтэй Мексикийн багтай би авилтаа Бродфикт хийгээд байжсэн чинь
манай үндсэн манай багш 11 хүн байсан баггүй. Тэгээд тэр дотор явсан 3 яран байсан. 24 настай 28 настай. Залуухан 3 яран залуу. Тэр 3 оргилд гараад бууч чаддгүй нас орцсон. Тэгээд би авилта цуцлж байсан баггүй. Өг нь бол надад шалтгаалаагүй. Тэгээд би нөгөө тэр 3 яранд туслахаар авилта цуслаад өөрийнхөө өндрийн порт руу да ирлийн багт оргил руу ирлээ болж байсан баггүй. Нөгөө 3-ыг хайжлах хэрвээ амьд бол аврах өгсөн бол одоо нөгөө багийн ахлагч нь надад ирж гойсон баггүй. Авилта цуслаад өөрөө авилта цусгаад доошо буугаад 2 өндрийн порт руу ирлээ болж байсан баггүй. Буцаад буухдаа нөгөө 2 Мексик маань би болчихж байгаа юм чи бас нөгөө хоёр чинь болохоос өөрөөр болчихж байгаа хгүй. Тэгээ харамсалтай нь тэр хоёр Мексик маань их ёо Бродфик гэж заяа дөрөвдөхөөр оролдож байгаа. Аа ууланд нөгөө нэг одоо яг оргил дээр гიშгсэн л бол гიშгсэн гიშгээгүй л гიშгээгүй гэдэг л зарчим байдаг байхгүй. Яг нөгөө тэр хоёр хүн Rocky Summit гэж үндсэн оргил Main Summit гэдэг. Үндсэн оргил Rocky Summit 2 гэж ийм хоёр оргилтой байхгүй. Үндсэн оргил нь яг ноё оргил нь байхгүй. А нөгөө хатан оргил нь болохоор энэсээ 12 метрийн зөрүүтэй байхгүй. Өндрийн 12 метрийн зөрүүтэй намхан л байхгүй. Тэгэхээр тэр хатан оргил дээр тэр хоёр бол өмнөхийн жил гарцсан байхгүй. Гурав дахь оролцоогоор гарцсан. Гэвч оргил дээр гараагүй. Тэр 12 метрийг гүйцээж оргил дээр гарах гэж дөрөвдүгээр ирж байгаа дэр байхгүй. Гэтэл дөрөвдүгээр ирсэн чинь дахиад цац цутлагдаж болоогүй байхгүй. 3 хүнээс ураад би авилта цуссан чинь нөгөө хоёр цуслахаас өөр аргагүй болчих واخгүй. Тэгэл нэг сайн тэр Мексик эмэгтэй маань нэг сайн ойрлж ойлж аваад тэгэл за буцъя та гэж буцаж ирсэн. Тэгэд буцаж явахдаа над хэлжээ. Би яагаад энэ сайн эсвэл сайн нөгөө нэг боли гэсэн юм байсноо гэсэн штэ. Тэгэхэд буцаад тэр хоёр хоёлаа хэлжсэн. За ганга. Бид хоёр ер нь ингээд боллоо. Үүнээс хойш дахиж би олон давирха бид хоёр зогсдлоо. Авирха боллоо. Маш олон миний иргэн тойрны найзууд, маш олон найзууд маань уулан дамнасаа алдлаа. Бид хоёр бодлоо. Маш их бодлоо. Тэгэд ер нь болиё гэж бодлоо. Чи ч гэсэн одоо болиё. Гэшууд гэсэн. Тэгээ би тэр үед нэлжээсээ тиймээ тийм ер нь 8000 олонд бол бас би бодож байна. Ер нь болмоор юм шиг санаж байгаа чи. Гүйэг ганга. 8000 уулуул. 8000 ч биш. Ерөөсө бүх уул. Тэгээ 5000, 6000, 7000 ч айлгаа байхгүй. Ерөөсөл уул. Ерөөсөл уул хэрэг зөв байл. Загсаа байл. Гэнгүүт би энийгэл за хэлж мэдэхгүй байна гэсэн. Тэгээ би тухайн үед дотроо бол за яг бүгдийг болох нь юм зүгээр 8000 уул гэхээр эрсдэлтэй тий. Бодхол ёстой юм байна гэж зүгээр дотроо л бодож ирсэн. Гэхдээ боли гэж бодоагүй тий. Бодхол ёстой юм байна гэд би хэлэл хүн тэгж хэлж байгаа. Тэгээ өөрийнх нь төлөө хэлж байгаа. Тэгээл бууж ирсэн байхгүй. Тэгээ бууж ирсэн. Тэгэл 13 онд буцаад гэртээ ирсэн чинь тэр жил нөгөө Монголд маань одоо мэдээлэл маш их иржсэн боловч дандаа хар мэдээлэл иржсэн ба угаасаа тэр жил их харж ирсэн чинь тэгээ би нөгөө Бродфикс ингээд буцаад буугаад авилтаа цуслаад дахиад К2-ор явж байгаа К2-ор явж байгаа хгүй тэгээ К2-ор явсан чинь Бродфикт яасан бэ гэхээр Бродфикт авирсан нийтдээ 40 гаруй хүн байсан баха. Тэрнээс 7 хүн оргилд гарсан. Бродфикт лижил 7 хүн. Тэр 7 хүний нөгөө 3 нь тэр нас орчдаг 3 яран залуу. Цаан 4 боз. 4 нь тэр нөгөө 2 4 нь болохоор нөгөө 2 нь Австрал нэг нь хаалах гээд нөгөө нэг нь 2 нь болохоор аав хүү 2 Шинзланд байхгүй юу? Аав хүү 2. Ингээд тэр 4. А нөгөө 3 нь нөгөө 3 2 ам байхгүй. Ингээд 7 хүн оролт гарсан. Тэгэл Бродфикийн авирт дуусаад бүгд буцаад тэгэд дараа нь би үргэлжлүүлээд К2 явж байгаа байхгүй юу? К2 лөө. Тэгээ К2 лөө яваад атсан чинь би яг 7 сарын 26 25-нд очиж байгаа байхгүй юу? Тэгээд 26-ны өдөр амраад бэлтгэлээ хангаад 27-нд дэше өгсөв. 7 сарын 27-нд өгсөв төлөвлөгөөтэй. Тэгээ 25-нд очичоод байж исэн чинь би тэнд хаана очиод К2 дээр Швейцарын баг руу нэгдэх хэстэйсэн байхгүй юу? Швейцарын 3 хүн байсан. Тэр дээр нэгдэх хэстэйсэн. Тэгээ атсан чинь К2-ийн бейс кемпээр авилт хийж байгаа бүх уулчид дэше өгсөж.
Таныг ирсний урд одын явсан. Өгсцэн тий. Тэгээд асуусан чи хаана байгаа хөөр тэд нар одоо яг 2 дугаар кемп. Хурж байгаа гэд. Тэгээ байж байсан чинь орой болсон чинь нөгөө 3 шивцаар мань буугаад ирсэн. Яасан бэ гэсэн чинь уул бэлэн биш байна. Ерөөсөө яг цас нурахад бэлэн болчих. Цас нуран одоо манай авланж гэж ярьдаг те. Яг буух бэлэн болцсон байна. Боломжгүй байна. Гэт маш ууртай боож ирсэн. Бүр ингээл газар дэвсэл ингээл. Хэвээ энэ олон хоног энэ их ачаа бараг юмэг дээш нь тэгэж хүчил төрөж хоол хүнс майхан бүгдийг нь үүрч дээш нь гаргасан байгаа шүү дээ. Гаргаж ингээд 1-р кемп, 2-р кемп, 3-р кемпийг байгуулсан тий. Энэ их хөдөлмөр ингээд явлаа гарстай. Ингээл аа нэг Ахмад нь нилийн Ахмад тун нилийн ууртай. Тэгэл ирчээл би за ингээд сүн чин буцаж хараал за хүмүүс бууж яах нүгэл нөгөө бусад болчтой яа гэж хараал. Тэгэл орой болсон чи ингээд цуул бүдөөр буугаад ирсэн. Хамгийн сүүлд японод бууж ирчихсэн. Тэгэл байжсэн чин хоёр хүн бууж ирсэнгүүгээл. Тэрний үеэхээр Шинэ Зеландын аав хоёр бууж ирсэнгүүгээл. Тэгэл яагаад буухгүй байна? Тэг юун дээр гарсан хоёр. Бродвигтэй гарсан 4-2 нь аахгүй юу? Тий. Тэгэл би за би маргааш ингээд бэлтгэл ангаа нөгөөдөө дэше өгснө. Хэдийгээр авирах боломжгүй байгаа ч гэсэн би эднэрийн гарсан хүрсэн цаг дээр явж исэн хүрнэ. Тий, 2 дугаар кемптээр явж исэн хүрнэ. Гэж царайл 2 өндрийн портертаа юма бэлт явна гээл. Тэгэд 26-ны өдөр үнжил 27-ны өглөө оргил руу нөгөө дундын кемп руу очиж одоо нөгөө ABC гэдэг хөө ABC руу очих нь хаар яг явах гол өдөр 11 өнгөрч яхад явахгүй л би юма бэлдэл яг явъя за явъя гэдгсэн чинь манай өндрийн партрын нэг нь маань ганга яг үди хаал болж байна хаал итчихэд идэлээ гэд. Тэр 12 цаг дэвэдээс хойхгүй. За зац тгэл тгий гэд. Тэгэл байжсэн чинь маш том цас нурал зурсан. Айн шиг том цас. Цас нурал. Яг буусан. Яг тэр зай дээр. Тий. Тэгээ би боддгий. Тэгэд би хэрэг хаал идэхгүй явъя гэсэн бол өнөдөр тгээ байхгүй байсан. Тэгээд хоол идэе гэж тэгж хэлсэн. Яг тэр хугацаанд яг тэгээд тэгэл тэр цас нурж бууж арч ирэл. Тэгэл тэр чигээр хатгаа юм болгоол. Тэгээд би тэр хоолоо идчихэл би хоёр форттой гуруулаа ингээл тэр цас нур замхраад ингээл 50 болсны дараа нь хоолоо идээдусаал ачаагаа ачаал үрэл дэшээ. ABC-р явсан. Тэгэл ABC-р бол явсан чинь нөгөө үлдсэн судал нөгөө аав хоёр холбооч барихгүй байна. Бууж ирэхгүй юм л. Хоёр Шинэ Зеланд бууж ирдгөө холбооч бариагүй. Ут сансрын уцтай байсан. Сансрын уцтай. Воки токи тоо байгаа. Гэхдээ тэг яагаад холбоохгүй мэдэхгүй. Тэгэл бид нар дэш өгсөн. Өгсөөл ABC дээр очиж ханаал. Өглөө орой нь ингээд хоолнд хоол идчихэл утгынхаа өмнө гарч нэг бицх гал бицчихэл махан лгоо явахгүй эргэл харсан чи ард нэг юм тасархай өрөөсөн гар яг миний ард. Өрөөсөн тасарцсан гар. Тэгээ жоохон эвгүйцсэн ч гэсэн. Ер нь бол тэгэл тийм юм зөндөө шүү. Тохирдсон шүү. Эвэрч ч гэсэн. Тэгэл жоохон ингээл эвгүйцсэн ч гэсэн тэгэл нөгөө юугаа дуудаал, нэг портрет дуудаал тий. Аскар наашр гэл. Яасан гэсэн. Энийг харасч. Хурд ороо бити хараг л тий. Тэгэл майханд орол. Унчаад маргааш нь дээшээ. Нэгдүгээр кемпер өгсөж байгаа байхгүй юу? Тэр 6100 байхгүй юу? Тэгэ яг нэгдүгээр кемпер өгс гөө байжсэн чи өглөө яг хөдөлхийн өмнө хүн байжсэн дараас 2-3 юм нөгөө шерфанер өгсөж ирсэн байхгүй яг цаа гэсэн чинь дээр байгаа нөгөө нэгдүгürt нийт 4 өгсөн 2 нь болохоор дээр үлдээсэн одоо нөгөө японуудын юмыг буулгаж ирэх гэж байгаа майхан сав юм хэрэглүүдийг буулгаж ирэх гэж байгаа одоо авилт ингээд хийгдэх боломжгүй болсон 2 нь болохоор нөгөө сургуу болсон 2 Шинэ Зеландыг одоо амьд эсхүү хайх гэж явж байгаа байт. Яг гэхдээ тэгэл тэд нарт бид нийлэл дэш нэг дүр кемпер өгсөн. Нэг дүр кемпер өгсөл очиж майхнаа барайл хонохгүй байжсэн чинь дэшээ өгсөн. Гурдуг ирлэр явсан хоёр одоо нөгөө бишээ юу кемп болгож ирсэн хоёр хүрээд ирдгийг тэгээ хүрчээд хоёр ширх хүрчсэн чинь нэг нь бэртцэн. Яасан бэ гэсэн чинь дэшээ 2 дугаар кемп рүү явах одоо Чимини гэж яддаг хгүй юу? Чимини гэдэг ийм их хатан хэсэг гэдэг. Тэнлөө ол тасарцсан байна. Олсгүй болчих. Тавьсан ол тасарчих. Явах уу? Ямар ч боломжгүй болчих. Тэгээд надад за ганга энэ жилийн кетүгийн одоо кетүд байгаа тэр нийтдээ 35
авирч дотор байгаа ганцхан эмэгтэй юм би байхгүй юу? Дан эрэгтэй асууд. Энэ жилийн одоо экспедицид байгаа ганцхан эмэгтэй. Бродфикт авирлаа. Зөндөө их юм үзлээ, харлаа, тууллаа, зөндөө яллаа тийм ядрал. Одоо дахиж битгий эрсдэл хийгээч. Эндээсээ буц. Бүгд одоо танд. Гэж нөгөөдөл чинь. Тэгээд битгий дахиж дээш. Хоёрдугаар кемп рүү явах ямар ч боломжгүй байна гэд. Тэгэд нэг нэг удаа хүлээгдэтсэн. Ирсэн юм л да. Тэгээд одоо буц гэд. Тэгээд би за би ямар ч үсэн эндээ хончоод маргааш болгоё гэд. Тэгээд нөгөө хөшөнд доошо босхоо. Тэгээд бодожгаад яг хон яг унтрахаа өмнөхөн нөгөө хоёр өндрийн бар дээр хэлсэн. За за буцъя та гэсэн чи нөгөө хоёр чинь баярлж байгаа гэж хэлдэг. Мэдэн штэ энэ ууланд одоо энэ уулан дээр байгаа ерөөсөө та гурваас өөр хүн алга энэ ууланд. Бүх хүн бууцсан, бүгд буугаад бейс кемп бүр доош буугаад зарим нь маргааш одоо ингээд скарт ур хөдлөх гэж буцах гэж байна. Хоёр хүн Шин Зеланд байгаа тэр хоёр дээр үхсэн амьтнд итгэхгүй байна. Тэгэхээр ерөөсөө байгаа гурван хүн та гур. Бити дахиж эрсдлээ гэж. Мэдээж тэр уулан дээр тэр амир хүнд хэцүү, тэр аимшигтай уулан дээр гурвах нь тэр хоёрын хувьд л өстэй. Мэдээж ар гэртээ үр хүүхдтэй хоёр шүү дээ. Ерөөс нь намайг өстэй буц гэж хилээсэл гэж дотроо уу. Тэр үгүй л хүлээжсэн, яг хүлээжсэн байгаа байхгүй. Тэг би ч гэсэн юм уу тэнийг юм биш дээ. Тэгээд за за буцъя та гэдэг. Баярлаж байгаа гэсэн. За остой гангаас тэ маргааш өглөө зургаас хаа энэ ингээ зург авчаад тэ чи ингээ татам голоо байвал бариад ингээ ахуулаарай гэл. За гэл. Тэгэл өглөө басаал майхнаа хураагаал нэг зург хит хитэн зург татуулж аваал. Тэгэл дааш босаахгүй. Тэгээ буугаа явжсэн чинь араас нөгөө хоёр Шин Зеландыг ирэх гэж явсан хоёр шифт ширпа бууж ирсэн. Тэгэд асуусан чи яасан бэ гэсэн чинь баггүй. Тий, сасан дөрөн аваавцсан байна. Ганц нэг багажийн харлаа сасан дөрөөс оллоо. Карампан урбан алсан. Баггүй. Тэр хоёр баггүй. Тэгэд тэр хоёр нөгөө 8000 гайдад баггүй. Тэгэд тэр хоёр 8000 гайдад муу байна. Гэл нөгөө ир чинь. Тэгэл бид нар хамт нийлэл доошо бис буужсахгүй. Тэгэд нөгөө тэр жилийн нөгөө авирах усаас бүгд нэг ч хүн гараагүй хоёр хүн насорсон. Тэр хоёр хүн насорсон хоёр хүн хинбэхэр Бродфиктерсэн 7 хүний оргилдерсэний тий одоо оргилдерсэн 7 хүний ингээд үндсэндээ 5 нь насорчиж байгаа байхгүй байхгүй тий. Тэгээд хоёр хүн одоо Бродфик гэдгийн дунд хоёр хүн л оргилдер гарсан. Тэгээд нийтдээ тэр жилийн 80-аад хүнээс ингээд тийм хүн жилээс. Тийм хүн жилээс. Тэгэл G1 G2-д дээр нөгөө Нанга Парбатад 12 уулчныг талбайнууд бодод алдсан шүү дээ. Бас яг тэр. Бас яг тэр давтсан шүү дээ. Гэх мэт ингээд дандаа муу мэдээллүүд Монгол иржсэн байгаа байхгүй. Тэгэл ирсэн чинь би ингээд хурч ирэл за ингээд би чадсангүй. Тэгэл тахтай надаас болсонгүй юм юм байлаа гэл буцаад ирсэн. Тэгээ ирсэн чинь ээж дээр очив. Урд нь ингээд ээж маань яг ингээд яваад ирлээ тий. Уу минийхүү сая яваарай. Аа сая яваад ирв гэл. Тэгэл ерөөсө яадагчгүй байсан бохоо. Тэгэл тэр жил ингээд би гэртээ оролсон чи ээж минь ласгалт. Намайг хараал ласгалтлаа үйлсэн шүү дээ. Тэнгүүт нь би та яга уйлдга би зүг зүгээр хев ерөө сав сар хүрэл ирлээ шүү дээ. Юунда уйлээд байгаа юм гэт гсэн чинь ойлж ойлж ирсэн. Дахиж намайг битий ингэж зоогоороо чи гэл. Тэгсэн чинь манай дүүл тэгжсэн. Хизээч ингэж байгаагаа өөрөө шаналсан хэвээр ингээд ээж маань ингээд үнийгээ саваас ууж хатал уулаад идэх гэсэн юм. Ингээд уулаа л хасгатал уулаад идэх гэсэн. Тэнийх нь их хүний чинь өзэн савин байдаг юм шиг байна тий. Тэр цайгаа уусан, тэр нэг ингээд нэг өнчсөн ингээд юм болгон цаанаас нэг тий ерөөсөө учир зохиолтой байгаад байгаа шүү. Тий харин тэгээд айгүй ингээд ачуур халагдталтай. Тэгээд нөгөө ингээд намаг ирэхээс өмнө ингээд хэвэл мэдээлэлээр л нөгөө мэдээ гарч ил дээ. Тэгээд ингээд буц гээд хүмүүс ингээд тэгээд буцчээ гэж сонсшгуута тэр буц гэж хэлсэн хүн ямар буянтай хүн бэ гэж ойлаад хэсгэсэн. Аврах одоо их амархан байдаг аа. Буцаад буух их хэцүү байдаг аа. Одоо нэг тийм яриа байдаг шүү дээ хүмүүс. Ямар нэгэн аврах чарын амархан буух тайм хэцүү байд юм аа. Ачид юм уу? Ер нь яг аль нь хэцүү байдг юм? Аль нь амар байдг юм? Амар гэж юм ер нь байдг юм уу? Энэ одоо айхтар том том оргилууд руу аврах жахаа. Тэгэд яг одоо ингээд авиралт хийж яах юм уу? Яг одоо буулт хийж яахад ингээд нэг юмыг жоохон дутуу буруу хийх ч юм уу тийм өхлийн тухай ч юм уу одоо тийм бодол төр норж ирэх үү? Орж ирдэжсэн үү? Яг юу ч тохиолдөө билээ магадгүй гэдэг тэр байдлаар барантаар одоо юмаа зохицуулах л өөр хэрэг. Тэрнээс үл би өчөхгүй байгаа та
гэд ингээд бодоод байгаад айдас байгаад байгаа юм бол тийш явах шаардлагагүй шүү дээ. Би Эверстэд К2-т биччихсэн. Нэг юм одоо манайхан гэрэсэл гэж ярьдаг. Нэг юм бишиж үлдээдэг. А тэр чинь өөрийгөө бодож байгаа биш аахгүй юу? Үлдэж байгаа хүмүүсээ бодож байгаа юм баггүй юу? Үлдэж байгаа хүмүүсийн хоёр талаар нэгдүгээр одоо үлдэж байгаа намайг туслаад уулуур явахд тусалсан зөндөө хүмүүс байгаа. Мөнгө өгсөн хүмүүс байгаа. Тусал дэмжсэн, ювент тгсэн хүмүүс байгаа. Ажлын хэсэгт ороод одоо авилтын зохион байгуулалтын хороонд ороод намайг бүх ажлын хэсэг ари албын хариуцаад ингээд хөөцөлдө бүх юм хийсэн хүмүүс тусалсан усуд байгаа. Энэ бүх усуд да гэр бүлийнх юм байна. Энэ бүх усуда эргээд би ямар нэг юм одоо тэнд ингээд босч ирэхээр үгээр юмд орчлоо гэж бодоход энд ирэхэд нөгөө хүмүүс яагаад бол тэр тэн дээр юу бичих вэ гэхээр ерөөсөл би өөрөө явсан шүү тийм ээ тийм би өөрөө л энэ хүссэн шүү өөрөө шийдэж өөрөө шийдвэрээ гаргаж өөрөө бүх юмаа хүсэж өөрөө шийдэж ямар нэгэн муу зүйлд бол бусад хийж биш хинт буруутгах хинэг ч битгий буруутгаа тийм буруутан биш шүү гэдгийг л бичиж үлдээж байгаа юм яагаад бол юмыг яаж мэдвэ гэхдээ өгүүл бах л да юмыг яаж мэдхүүд чинь хин нэгэн нэг хүн тийм ээ хин нэгнийг буруутгах юм бай гин тийм чамаас болоод одоо тэр тэгсэн шүү дээ чинь шүү дээ тийм ээ а нэг тийм ба хоёр дахь нь мэдээж бүр одоо нарийн ширим орыг бол одоо мэдээж ард нь амьдрал үлдчихэж байгаа шүү дээ тэр хүний чинь тийм ээ тийм учраас нөгөө одоо тэрийгээ тэгэрэ нэг ингэрэ тэрийгээ тэгэрэ эсвэл би нэг тийм юм хийхсэ тэр хүнийг тэг цааш нь хийгэрэ энэ юм чинь одоо тийм а дээр нь би уулан давих явахдаа магадгүй хин нэг нэг хүмүүсөөс мөг зэрэд явцсан байж болно шүү тэр би тэнд өглөөхэд тэр хүн хохирч болохгүй байхгүй. Тэгэхээр нөгөө даатгал гэдэг юм чинь тэр ихтэй тэр байхгүй юу? Тий. Гол юм чинь тий. Тий биш ээ. Тэгээд тэр юм чинь аваад одоо би тэрний тэгээд тэрэндээ чинь би тэрнээс тэднээ тэрнээс тэдэн дүүрэг аваад тэгээд явсаа. Зээлж авсан шүү. Утсан тэр шүү холбогдох хүний тэр шинэ шүү. Тэгээд миний тэрийг тэр тий. Тэрийг тэгээд зохицуулаарай. Бид чинь маш гаргалгаагаар үлдээж байгаа. Гаргалгаагаар үлдээж байгаа. Ардаа үлдээж байгаа хүмүүсээ эвгүй байдалд оруулахгүй, асуудалч хийхгүй, гомдоохгүй, тийм ээ, хохироохгүй байхын тулд тэрээсээ тэр гэрээс над тэггүй шүү дээ. Би угаасаа гээд байхгүй болчих юм чи яах вэ? Тийм байна. Сонирхолж асуухад таны гэрээсний бас нэг тэр хитооны авралтын үед юм бол тэр сондөр явж гарч ирсэн те. Сондөр таны гэрээсний явж задал 11 онд нөгөө Эверест рүү тий оргилд гарчлаа гэсэн чинь хөвөлдөгцөн задлаад гүссэн тий тэгэл бага шуусан шүү дээ тий эргэж ирээд тэр гэрээслээ гэдээ бас авахар бас инээдтэй биз одоо тий заахад ингэж биччихсэн байх шүү гэдэг тий гэхдээ мэдээж би өөрөө маш ихтэлтэй байгаа хгүй юмыг яаж мэдчих вэ гэж байгаа болохоос би бол хамгийн сүүлд тэрэн дээр биччих тий мэдээж би сайн яваад амжилттай сайн яваад ирэх болно гэж бичиж хамгийн сүүлд тэрийгээ тэгэл тусчих байгаа хөө гэрэслэ. Мэдээж би амжилттай сайн яваад ирнэ. Тэгэхээр чи яад бол одоо нэг юу чи болоо бэлээ гэдэг нэг юм яаж мэдэх үү гэдэг л гэж аахгүй. Тийм. Ер нь ингэж гэрэсэл бичиад хийдэг спорт дэлхийн дээр хийдэж байт юм бол тоо. Мэдхгүй одоо өөр юм өөр юм байт юм уу би сайн мэдэхгүй лээ. Сайн шүү те. Таны хувьд одоо ер нь амжилттай хамж байна уу? Одоо ер нь та цааш та ер нь Yern bol za inge sev summit hiichle. K2 odo inge yerse baij bolokh odo te. Avriltud hiiged ingitsen. Odo tand yak hiikh yamar avriltud baina. Mana yak odo mongolchich inge hoir hoogtsen shte yak natal tiim yak tig negj yak tigj ajiladjassen. Neg hesgen za odo inge stop zogs. Odo bolo zogs. Odo inge zogs. Shuud. A neg hesgen odo 14 ui hiin ezte. Tege bi alch talt n araagu. Зогсооч гэж хэлээгүй 14 хийч гэж хэлээгүй. Яагаад гэвэл зогсоё гэхээр болоогүй. 14 хийхээр их хол харагддаг. Тэгэхээр би хэлжээсэн. Одоо угаасаа би өөрөө дотор төлөвлөсөн байсан. Нийт 14 оргил 8000-д 14 оргилыг 2 хуваад юм аа. Их 8000-д бага 8000 гэж. Их 8000 гэдэг нь одоо топ 5-ыг хэлдэг юм аа. 8000-аас тасархаа дээшээ одоо 8463-аас дээшээ 8848 хүртэлх өндөртэй 5 оргил байдаг. За. Тэр 5-ыг их 8000 гэдэг. А нөгөөх үлдэж байгаа 9-ийг бага 8000 гэдэг. Одоо 8200-аас доош 8035 хүртэлх өндөртэй хооронд байдаг оргил байгаа. 9 оргил байгаа. Тэгэхээр би 14-ийг хийвэл үнэхээр хэлчихдаггүй. Гэхдээ миний энэ одоо энэ дотор одоо нэг зарлага байна. Их 8000-ыг л нэг оролдоод үзмээр. Яа.
гэж хэлж ирсэн. Ер нь хамгийн хүнд авилттай хамгийн хэцүү тавшилт өнөрт топ таван байхгүй гэж хэлж ирсэн. Одоо ч гэсэн тэрэн дээр л би зогсож байгаа. Их 8000. Их 8000 та одоо бол 2-ын их 8000 5-ын 2-ын хийцэн. 2-ын хийцэн. Тэгээ одоо 3 нь үлдсэн байгаа. Тэгээд 3-аас одоо би уг нь энэ жил нэг юм уу 2-ын хий гэж төлөвлөсөн байсан. Тэгээ нөгөө энэ ковидос болоод хэмлэ бүгд зогссон шүү дээ. Бүх авилт зогссон тий. Хизээ нэгт нь одоо олмод итэх байгаа шүү дээ. Тий, зогссон байж байгаа тий. Тэгээд одоо тийм л зорилго бай. Тэгэхээр хүн чинь мэдээж бас нэг өөрийнхөө нөгөө байдлыг мэдээд хэлэн шүү дээ. Ингээр чадахгүй бол би яах юм тийм шүү дээ. Тэгэхээр одоо ингээд хүн чинь бэлтгэлж ил би юм байдал бүх л юмаа судалж үзээд тэгээд тэр зорилгыг тавьж байгаа шүү дээ өөртөө. Тэрийгөө л зүгээр л харахгүй сэтгэлийн хөөрлөөр аа би хэлмээр байна гэж бодоагүй юм биш л тийм. Гэр бүлийн ерөн төлөлд одоо байна. Энэ бол одоо магадгүй тантай уулзсан сэтгүүлчд болгон асуудаг л баг. Уулын яг уулын ялангуяа өндөр ууланд ингээд нэг зориг тавиад яг эцээ хүртэл одоо яг зорьсон амжилтантай хүрэх гэж зорих юм бол зарим нэг юм зөвлөслөх хэрэгтэй болдгийн нэг нь ялчгүй гэрүүл юм байна гэдгийг би бол ялангуяа эмэгтэй хүн. Харин тийм эмэгтэй хүн. А эрэгтэй хүн бол бас давхар хийгээд ээж болно. Яг л эхнэр энд гэрээ хараад хүүхдээ гаргаад өсгөөд байж шүү. Байж гэн эрэгтэй хүн яваад яхад нэг их яахгүй. Эмэгтэй хүн чинь болохгүй байхгүй. Тийш очоод хүүхдээ гаргаад хүүхдээ аваад байсан амьдрал гэсэн ш. Тэгэхээр чи ямар нэг юм зөвлөслөх хэрэгтэй болж байгаа. Тэгэл яг л. Тий, тэгээд одоо яг эхний яг би энийг анх ингээд за би амжилт яг амжилт өгөөд явах гэж хад би яг бодож исэн за би алийн сонгох вэ гэхэд аль нэгэн зөвлөслөх болж исэн. Тэгэл за энийг зөвлөслөж энэ лөө нь явъя гэл явсан зүгтэл явж байгаа. Би бол тэгээд ойрын болно зүгтээ тэгээд. За сайхан ярилцлаа да өнөөдөр хоёлаа. Тэ мэ? Ширхэг суугаад суугаад байх хэрэг л энэ. Гөө яг тэгэл уулын тухай яриг үл ер нь дуусахгүй шүү дээ. Дуусахгүй. Ялангуяа одоо энэ 30 жил чи юу ис байхав те. Саяул одоо удаа ялцсан юм шиг санагдаж магадгүй танад. Миний хувьд бол зүгээр зацгаасан юм болон дурдж л өнгөрсөн л бол. Эхний хоёр хуудсыг л уншлаа тань. Ер нь л эхний хоёр хуудсыг л уншлаа тий. Тэгээд 500 хуудс эхний хоёр хуудсыг л уншлаа. Тэгээд баярлалаа. Сайхан л ялцлаа. Сайхан ялцлаа. Тий. Энд орцсаад тэгээд үгүй тий. За тий ямар та цаг бас өөрөө болж байгаа юм чи таныг бас хэлээгээд байх юм. Энэ хурас хасах 8 байм гэт юм байна. Яг уу энэ хасах 8 үрхүү. Хурган бигээд. Хас 8-д ирэнд удаж хөлдөж хөвдөө. Ингэсэн аахгүй. Энэ хараа. Аха. Одоо миний унтдаг 2 машин 2 хасах 32 хасах 40 шүү дээ. Аймар юм биш. Энэ яах шүү дээ. Даарал тэр үү хүний биш байгаад болохгүй шүү дээ гэхдээ. Тэ шүү дээ. Та миний биш үү яваад зур гадаа гараад унтуулуул. За сайхан ордсаа зүгсэнд баярлалаа. За нэг сайхан амраарай. Тэгээд маргааш өглөө. Яар го босох уу? Яар та хавтай одоо маргааш нэгэн цагт би ч нэг офис гэдэг юм руу явж ажил хийх гээд байгаа ч юм. Тэгмээ тэнийх яран гоо сайхан унтж амарч байгаа 6 гэл бас ээ. Тий. Аа тий. Зур 6 амар унтж амарж байгаа болт уу. Сайхан ааж ууж уу нэг 5 36 гэл байна. За тиймээч 5 36 гэл бас ээ тий. Тэгэл бас л байх тийм үү? За сайхан амраарай. За сайхан амраарай. Өглөө болцъё. За өглөө болцъё. Яат. За унтж амраад байх үлээ. Ангаа гэж мэн тийшээ өрөөнд ороод унтаад л юм. Халтгүй өчөөр энэ ч хойлоо сайхан зэрэгцээд. Бүтэн дээр унтах гэсэн болчихлоо. Хойлоо хамтгаа өргөн ор тавиад газар унтчих гээд. Ор засварчлаа. Оо, станараа. Яраа суугаад байвал зөндөл их юм. Яраа суугалаа харал. Байлаа да. За ингээ өнөөдөр Монгол улсын гавьяд тамирчин уулын спортын мастер одоо гангамагчин нэр чонлоо монголчуудын махаргал болсон сор болсон ийм сайхан гахалтай хөдөлмөрч мундаг эмхтэнд нэр чонлоо та бүхэнд бас таалагдсан байх гэж бодож байна. Гангамагчтай ярилцаж сууж байхад би нэг л зүйлийг ерөөсөө одоо ясмахандаа тултлаа ойлголоо. Юу их юм хүний тууштай байх чанар гэдэг ямар агу юм бэ? Нэг зориг тавиад тэрнийхээ төлөө ямар ч саад бэрхшээл, ямар ч хүнд хэцүү тохиолдсон тэрнийхээ л төлөө тэрнийгээ л одоо зориг болгоод нэ тууштай байна гэдэг л хүнийг одоо сайн сайхан
зөвлөлд нэр алдарт одоо юу гэдгийг те байж болох тэр оргилд нь бас хүргэдэг юм болов уу хүргэхэд нь гол шүрг нь болд юм байна гэдгийг л ойлголоо. Тэгм бас хараа одоо үзэгч том маань гэсэн одоо үзэж байгаа залуучууд маань гэсэн байх юм хийж байгаа зүйлд эзэж үтэн шантраараа гангамаа хчиг үргэлж тэрний хатөлөө урагшилж айдсгүйгээр зоригтойгоор юм маань юмны төлөө зүтгэж байгаараа гэж хэлсэн. Хэлмээр энэ тэгээд өнөөдөр гаяттайгаа ярилцахад цаахан байлаа. Тэгээд одоо унтж ямар юм өглөө бас гоё ярилцлага үргэлжлүүлэн хийх болно. За тэгээд сайхан амарцгаагаараа зэрлэг жимсээ уучаад үнтэй да. Өглөө нэмэнд. Өглөө нэмэнд. Сайхан амруу та. Сайхан амрлаа. Сайхан амрлаа. Танаас бас харагдах орчин орчин янз юм а тий. Тий штэ. Яагаад орж ирэх ихтэй бичиг цохоор ах дуртай л одод тасч. Тийм байна. Өглөө штэ янз юм яраг. Өглөө гоё харагдаж штэ. Тийм байна. За. Сайхан амрч чадуу та. Сайхан амсуу. За за. Таныг босоод ирэх чимээр тэгэл Ослоо шүү дээ. Цэцнэ тий. За, өглөөний цай. За. Наад хөхөө юм чи тий. Тэгээд чи. Өнөөдөр ажлын төлөвлөгөө ямар байна та? Өнөөдөр одоо байдаа. Одоо өнөөдөр нэг хоёр уулзалттай. Аа за. Тий. Тэгээд тэр хоёроо хийснийхээ дараа бас нэг груфийн хүмүүс яваад ирсэн хүмүүстэй бас нэг нэг юм уу гайсан гэсэн. Явсан тухай камерано одоо нэг тийм бичих юм аянсэн гинлээ. Маа за. Тэр мэрийг бас үцхэн гэсэн. Тэгээ тэр мэрийг үзүүж бас дараагийнхаа аялал төлөх гэдэг юм байна лээ. Амьд тийм. Зүг зүг зүг. Тэгээ тэр мэрийгтэн бас нэг зөвлөгөө өгөх бас уулзах байх. Тэгээ тийм биш ингээд нэг аягүй их олон группд аваад явна шүү дээ тий. Тэгээ дараа нөгөө группүүд чинь нөгөө явсан тухай юм зүрх мэдүүлэг кино юмуд бэлэн болдог. Тэгээл уулзалцаал нэгэл их олон группдөө уулзах хэрэг гарна шүү дээ. Тэдэн бүгдээр өрн зүлгөө аван. Зүлгөө аван. Тэгээд дандаа ихэнхтэй за дараагийнхаа яавал дээр өгөр төлгөөгөө нөгөө гарганд битнэ чинь. Анх та нарыг авирж явах үеийн одоо уул сонгохдаг байсан залуусын тоо өнөөдөр та нарыг авирж явах үеийн уулзалт сонгохдаг Болосын та хоёрт бол их зөрүү байна. Их сонирхдаг болсон юм ер нь. Байлгүй. Тэгвэл манай ахмадуудын үед би чинь яг уулын одоо энэ ингээд тий гуудах үе, тий гуудах үе. Эхний нэг хоёр дахь үе миний өмнө хоёр үе байгаа байхгүй. Тэгээ би гурав дахь үе. Тэгээд миний дараагийн одоо эхэлж байгаас чинь дөрөв дахь үе. Дөрөв дахь үе гэж байна. Аа. Болж байгаа юм шиг байна. 20 оны одоо яг нөгөө алтай тавхан богд руу хийх 50 дахь амралт одоо л 49 амралтсан байгаа. 50 дахь амралт дээр одоо нөгөө урилга танаадсан байгаа. За бас нэлээд хүмүүс ирнэ. Олон баг бүрэлдэхүүн хүмүүстээ бас нэг өргөн үрэтэй баг зэрэг тий. Бүрэлдэхүүн mm-hmm. хийж гээсэн бол зорж байгаа юм байна шүү дээ тий. Тэгэхээр бас бас манай багийнхны ч гэсэн бас гоё тийм мөрөдөл байдээ. Гоёсоо сайхан ууланд очих юм хийсэн тий. Аа за тий шүү дээ. Бас нэг алтай тавхан богдынхоо бэлдэн очоод аа. Нүмөртөнд нэг сайхан нэг хонх хийсэн гэж бол бас дотроо бодож байгаа. Тэгэхээр таныг бас хэрвээ боломжтой болвол юмиг ажиг утгах юм тий. 50 дахь авралтанд ч очиж бас нэвтрүүлэг бэлдэж болох уу? Тэр үед бас авралт хийхэд чинь ямар цуг гарч чаддгүй маа гэхэд яаж нэг тэр хаваар нь тийм ээ. Очиад бас нэг амтан хүнтэй уулзаад тэнцээ бас нэг өөр нэг орчинд очиж хомолоо нус их зүгээр сайхан юм да тий. Ерхийд нь би тэр экспедиция удирдах гэж тэгээд ингээд яг зам замын Колумбын лидерүүд байгаа. Аргентин лидерүүд байгаа, гайдууд байгаа. Тэд нар аюулгүй байдлыг маш сайн хангаж байгаа. Замынхаа зургийг гаргацсан байгаа. Тэгээд ерөнхийдөө юм хийгдчихсэн. Ер нь л хэлтэг ажил хийлээ явж байгаа. Тэгээд боломжтой. Боломжтой ойлж, ойлж. Танай телевизийн танай одоо энэ хамт олж ойлж. Очоорой. Тэгээд. За. Тэг сайхан санаа. Цаа уу? Одоо энэ өндөг. За тэгэхээр чи одоо хэдэн сард лээ?
7 сарын 24-нд яг баяу үйлгийн өлгий хотод бэлэн байхсан. Өлгий 24-нд. Тэгээ 25-нд уулуургаа ингээд нэгдсэн журмаар бүгдөө ингээд цуваа болоод уулуургаа хэлэх байхгүй юу? За. За сайхан байна да. За тэгээ дүндэр нь одоо сайхан хонлоо. Сайхан яриад илглээ. Сайхан байлаа. Одоос тэгээд хөдлөх цаг одоо ингээд болцсон байна те. Тийм болохоор тэгээд сайхан цайлчаад хөдлөе. Тэгээд цайлгаасаа өмнө ус тэгээд гэртээ сайхан хүлээж авах энэ завшааныг бүрдүүлээ. Сайхан яриад илгэсэн Монгол Улсын гаяат тамирчин бол уулын спортын ололцоо хэмжээний мастер Гангамаг Авьяат та одоо цаашдынх нь оргил руу тэмүүлэх их үйлсэд нь одоо өндрөөс өндөр амжилтыг хүссэн ерөөж өшөө олон одоо рекорд гайхамшигтэй эзэн болж араасаа олон сайхан уулчдыг одоо дагуулж түүчэн болж ингэж одоо эрүүлэх байхын үлдэлтэй эрүүлэг бас нэвтрүүлгээ ха зүгээс солон бүх үзэгчдийнхаа өмнөөс өргөн дэвшүүлье. За баярлалаа. Та нар ч гэсэн ажлын амжилт хүсье. Бас зоригтой байгаарэ. Адал явдал яханаас хөгддөг хүмүүс штэ юу нэрлэх чинь бас тий. Тэгээд тэрэнд нь амжилт хүсье. За 50 дахь авилтынхаа урилгыг та бүхэнд гаргалчих. Тэгээд ийм урилга гарсан байгаа. За ингээд бүх мэдээллүүд байж байгаа, хөтөлбөрүүд байж байгаа. Ингээд бүх мэдээллийг эндээс авна. Тэгээд ингээд танай хэрэг. За. За баярлалаа, баярлалаа. Ингээд одоо аль биесээр хамаагүй 50 дахь урилга дээр танаа таны нэвтрүүлгийн хамт олон гэж яагаад ингээд урилга авлаа да. Тийм ээ. За тэгээд энэ хөтөлбөрийн хатаагаас сайхан бэлт. Одоо бэлтгэл ажиллаа мэдээ тий. Тий бэлтгэл ажил. Тэгээд нийтдээ ингээд хүмүүсээ бүртгээд хичнээн хүн болох нь явах гүт нэгсэн журмаар нь мэдээлэл өгнө одоо. За та нар ингэн тийм ээ ийм хувцс хөдөлтэй явах, авирах уусууд нь ингэн авирахгүй уусууд нь ингэн мэдээлэл өгнө. Цолуулчаад мэдээлэл өгч. Тий. За 50 дахь хавилтын одоо мэдээлэл солилцох уулзалт гэж зарлчин. Тэгээд цолуулжаал ингэн мэдээлэл нэг удаа цолуул. Тэр нь болохоор нэг 60 хоногийн өмнө нар ч юм хулуудаа 6 сар гарч байгаа. 6 сарын дунд тавьдаг. Тэгээд тэрнээс хойш нэг 45-аас 50-60 хоног бэлтгэхэд ч хүмүүс ч бэлт бочд юм байна. Тэгээд бэлтгэлээ хангах хугацаа байх. Баталгаажуулалт явах юм. Баталгаажуулалтанд буюу бүртгэл нь 5 сарын 25 гэхэд ер нь үндсэндээ дуусах байхгүй. Аа зөв зөв. За за за. За ямз сайхан юм дуусах боллоо доо. За ингээд дүнд нь хөдлөй дөгч. За. Сайхан ярилцч хөөрлцлөө. Тэ мэ? Тэгээ сайхан ч урлаг авлаа. Ингээ мурд өдөө. За за. За тэгээ. За ингээд явах холлоо тагч. За. Сайхан хүлээж авч сайхан гэртээ хоносонд маш их баярлаа. За баярлалаа. Тэгээд сайхан ярьж хөөрч амлаа. Тэгээд та бүхэн амжилт хүсье. Бага бага. Тэгээд тандчихв. За. Баяртай. За удахгүй угаасаа эргээд уулцсан. За тийм болоо чи тэгээд нөгөө ярьсан дээр хийсэн ажлууд хийх гэж байгаа юмнууд байгаа аа гэж тийм алдартай бай. За. За. За баяртай. За. Гэвч наа.